Өвөр Монголын өөртөө зас хорны баруун хэсэгт байрлах шинээр хөгжиж байгаа аж үйлдвэрийн хот Ухай. 550,000 орчим байнгын оршин суугчтай. Өвөр Монголд алдартай хилсэн цөлүүдийн бэлчирт оршдог учраас их газрын уур амьсгалтай. Их хуурай, хурд хундас багатай, нарны тусах хугацаа урт, өдөр шөнийн хэмнэл зөрүү их байдаг нь ус үзмийн тарайлан дарсны үйлдвэрлэл эрхлэхэд харин ч эерэгээр нөлөөлдөг юм. Сайн байна уу өрхөн мөндөд үзэгчдээ. Сайн байна уу? Ухай хот нэвтрүүлэг эхэлж байна. Бид нэр Өвөр Монголын Ухай хотын өнөөдөр кино нэвтрүүлгээр онцоллоо. Энэ үл ингээд гандр уулаан төшиж хатан голынхаа иргэн дэр саатсан ийм хот байна. Тэгээ бид нэр өнөөдрийн нэвтрүүлгээр яг Ухай хотоос юуг нь онцлсан байх нь уу? Та бүхэн бидэнтэй хамт байгаарай. За Ухай хот гэж Өвөр Монголын өртөн цохорны Ухай хот гэж уг нь бас Монгол дүр удын тохой гэдэг нэртэй байсан гэж төгс судалт бичсэн байдаг. Тэгээд Ухай хот болохоор улаан бох хэлс зүгэл хөвчин банг Мооснес энэ гурван их цөлөрхөг орны яг уулзвар дээр таарсан юм хот байхгүй. Тэгэхээр энд ургадаг усан үзмүүд нь болохоор ган хуурай ийм орчинд ургадаг учраас маш их амтлаг гэдэгт энэ үзмийн дарс нэрхэд тохиромжтой байдаг гэдэг нь бас алдартай юм байна. Тийм учраас бид нар өнөөдрийнхөө нэвтрүүлгээр үзмийн одоо тараалт буюу үзмийн дарсны тухайтай гайхамшигыг та бүхэнд харуулах болно. Ухай хот нь цөлийн усан үзмийн дарс гэдгээрээ онцгойрдог хэд хэдэн нэрийн дарстай. Хятад улсын зах зээл болон орон нутгийн хэрэглэгчдэд эдгээрийгэ зориулан гаргадаг. Бид өнөөдрийн нэвтрүүлгээрээ хамгийн алдартайгаас нь сонгож танилцуулах болно. Эхний очисон газар бол Хятадд алдартай Хансен брендийн дарсны агуулах байлаа. Зоринд нарж ирчихэд байж байна. Энд ч одоо бараг ийм одоо энэ шиг дом бүчлэхгүй. 1900 гэдэг хадгалах зөвхөн нэг компани гэсэн байна. Энд болохоор юу гинэ? Нэг энэ одоо арх ундааны үйлдвэрлэдэг худалдаж тийм борлонд компани. Эдний захиалж хэрэгсэн Винон. 1900 гараа ийм дом байна наа. Тэгэд энэ зөвхөн энд хэлгэсэн. Тэгэхээр компани болохоор борлонд компани болохоор одоо нэг өндөр гарцтай. Одоо ч нэг 53 таа угаад байгаа ч хүмүүс их санаа хараач. Энд чи гадна. Би зарим байнгын дав нэмдэг юм шүү. Энэ мод биш байна шүү дээ. Тий, энэ нөгөө нэг гой сохор. Хоёулаа энэ дотор ингээд сорол бариад юм бол гоё юм шүү. За энэ чим бол одоо юу шилхэх вэ? Одоо яг одоо хөрөнгө нь тийм ээ. Тий. Энийг юм бол шилэндээ. Үйлдвэрийн нөгөө шоманд оруулаад дахиад шүү шүү дээ. Энд чи бас 2-3 удаа шүүн. Тэгээ шүүж ороод тэгээд шилэнд ороолаад загталгуул гарна шүү дээ. Энийг ингээд өнөртөө явж гаруй гоё болчих. Энд чи бас шууд ууж болохгүй. Вино мэдээж хамгийн тансаг зэрэглэлийн одоо тийм ээ ундааны нэг л дээ тий. Гэхдээ үзэгчт маань нэг бас тийм ээ. Шууд энэ бид хоёр ингээд маш олон дом дотор ороод ингээд юу хэлдэг юм даа. Би галуу болж нэг винод далай. Далай болсон бол гэдэг шиг. 2001 онд байгуулагдсан Хансен дарсны компани нь Ухай хотын харьяа улаан бухын элсэнцөлд 7000 орчим гаа газарт усан үзмээ тариалдаг. Анх Франц улсаас сайн чанарын усан үзмийн суулгацууд авчирч тарьж нутгшуулж байсан гэдэг. Тэрнээс хойш 20 жилийн дотор эдний компани зах зээлд өөр нэгэн байр сууриа нэгэн тэзэлж хятад даяар хэрэглэгчдэд танигдаж чадсан юм. Тооны дом. Яста ун бухар дом байна да.
Энэ хүмүүсэнд бас нэрээ бичжин аа хай. Тэ. Энэ байж та цаа бич. Хоёулаас ирснэх биччихтэй. Өлдөөчгүй. Арай. Юу жичгүй. Сайн байна уу? Нэ. Тамхо бич. Одын дохой юу? Одын дохой тий. Энэ уухай гэж одын дохой гэсэн үг шүү. За. Нэрээ бич. Нэрээ бич. Нэрээ мөн намдртай байна. За. За энэ бол ингээд дандаа хой хүний хадгаламж бол. VIP хадгалам хадгаламжтай өөрөө ингээд авчиад хадгалаа тавьсан. Зөө үл зөөдөөс хаадаг. Яг энэ зооронд нөгөө юу баг. Чихтэй, чиглэг, сөрүүхэн зөрөлтэй хадгалж байгаа болохоор чанар нь аврахгүй. Тий. Тэдэн дүр бүгдийн эхнэр нэг тинэрэд усын нар хадаа тавьсан. Хоёлаа нэрээ бичих юм энэ. Үний хамгийн аваад орох нэр. Улаан дарсан тансаг хэрэглээнд тооцогддог уух соёлоос гадна зөв зөвтэй хадгалах соёл маш чухал. Зөв хадгалахгүй бол амт хүнэр нь муутахаас гадна шим тэжээлээ алддаг байна. Дарсыг хадгалахдаа хөвтэйгээр нь тавих, орчны дулааны химийг анхаарах, гэрлээс холвайлгах зэрэг шаардлагууд тавигддаг учраас удаан хугацаагаар хадгалахад тусгай, зойр, модон торох хамгийн тохиромжтой сонголт болдог ажээ. Өлчмөд одоо юу хэлдэг вэ? Нана юм түүхий өгөөж болохоор тийм мэднэ. Мөзий шахуу юм газарны байл да. Дандаа одоо тухайн Францаас одоо авчирсан 16 7 8 9 20 дугаар зууны үеидүүд одоо ингээд үе үе хэрглэж ирсэн. Бүгд л энэ Винатай холбоотой. Жишээлбэл үзмэн тарихтай холбоотой юм. Өөр модон домбнуудаан застдаг ч юм уу. Ийм их юмсууд байна. Би сая энэ уушаад утсаж чинь. Тэр тусгай дээр үзмэн хүрээнд байна нэг одоо тарьж байна. Ургуулдаг хүнээх нь тусгай өмсдөг юм. Арсаар бүрс гутлаг нэ. Нанда онгойлгох. Сайн вина онгойлгохч үү. Энэ мань бол бүр нэлээ эртний судалж байна. Чи мушч жолоо татж гараадаг тийм. Энэ мөн чи өн чи ямар юм бэ? Энэ болохоор нэг юу онгойлгох юм байна. Виски миски энэ вина биш. Аа. Нагадаг төм рүү өглөөд байдаг ч та. Энэ мөн зүйл бүлэ орчин үеийн хэл юм. Хэл. Аа тэр бол энэ гайгүй болчих чаас энэ мушгаад ингэдэг байхгүй тийм. Тийм. Энэ хоёр талаас нь дарддаг энэ. Энэ хоёрын зэр юм уу шалт? Тий. Орос үндэстэн вино. Эний чинь би өөртөө Монголд байна ажиллаж байхад би байна. Найзууд мань ахлаа даачууд гэсэн. Энэ Орос үндэстэн вино болохоор ер нь вино болохоор улаан дарс болохоор шүү дээ. Цусны хэрэглээс ажиллаад. Тий. Тэр нь Орос үндэстэн бол ингээд нэг цусны хатуурал энэ төрөл байдаг шүү дээ. Аа. Одоо бид нар заримуд нь ингээд амин дэм уугаад байдаг шүү дээ. Цусны хатуурал тагаад. Тий. Бидний хамгийн том боос нь энийг усаагаад тэр хатуурал байхгүйцгч шүү. Энэ гүрэний судлын хатуурал. Судлаа тоо юм аа. Тэгээд одоо амтанд нь бас нөлөөлөх юм болоо даа яах вэ? Жохон нөлөөлнө. Аа. Чи зүгээр ингийн винант гэсэн байж та зүгээр орос сонгоно гэчих чигээр болсон ч болно. Аа. Хүний биед хамгийн хэрэгтэй 5 ундааны тоонд улаан дарс багтдаг. Хоол маш сайн шингээдэг, халуун дулаан чанартай, жинг тогтвортой барьдаг гэд хуруу дарам тоолвол дарсны аж тус үнэхээр их. Улаан дарсыг эмчилгээний журмаар ууш хэрэглэх нь эрүүл мэндэд маш тустай. Дарсанд жимс, жимсгэнд байдаг тижээллэг, биологийн үнэт бодисууд, ялангуяа амин дэм эрдсүүд агуулагддгийг нэгэнт тогтоосон. Усан үзмийн шүүсийг эсгэж боловсруулахад хүний биед хэрэгтэй төрөл бүрийн нэгдлүүд үүсдэг гэдгээрээ онцлогтой юм. Энэ хандр болохоор шүү дээ. Эдгээр одоо дандаа нэр хүндийн нэлэрхэлэхээр тодорхойлж болохоор чанарын баталгаагийн тодорхойлж болохоор тийм ийм одоо авсан шагнал урамшууллууд, гэршилгээнүүд нь байх юм байна. Одоо жишээ нь өндөс харахад одоо хятад улсын хэмжээний орон нутгийн аж ахуйн нэгжүүдийн төлөөлөх тухайн нэгжгдсэн байна. Тэр одоо чанартай юу брэндгдсэн байна. Одоо ядуурлаас бууруул нутгийн орныгаа одоо ядуураас бууруулсан ийм үйлс бас зүтгэл үзүүлсэн гэтсэн байна. Жишээлбэл энэ бас жишээлбэл хятадын нэрт брэнд энэ танд бас багцсан байна. Бидний өнгөрсөн өдрүүдээр үзэгчтэй үргэлжилсэн жишээлбэл хорчин улаан хүрч юм уу, өндрүүгийн готлонд ч бүгд одоо хятадын нэрт брэндэд багцсан гэдгийг өгөөд байхгүй юм. Тийм үг нэ. Европын холбооны эрүүл үйлсний батламж гэсэн байна те. Аа за.
үзмнээх нь тухайтай болоо. Үзмнэг нь болоод виноных нь дасных нь тухай хоёуланд нэг ерөнхий хүнсний батламж гэдэг нь судалсан. Батламж өгсөн байгаа юм шүү. Хансын группийн дарсны үйлдвэр нь олон улсын дэвшилтэт технологи тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон. Жилд 20 мянган тонн дарс үйлдвэрлэх хүчин чадалтай. Өвөр Монголын хамгийн том улаан дарсны үйлдвэр юм. Органик эрүүл бүтээгдэхүүн үйлдвэрлэх чанарын сайжруулах зорилгоор гадаа дотоодын нэр хүндтэй дарс үйлдвэрлэгчид усан үзмийн тариалтын мэрэгжилтэн инженер техникийн ажилтнуудтай хамтран ажиллаж хэрэглэгчдийн таашаалд нийцэх бүтээгдэхүүн гаргасаар байгаа тус компани түүх жилээс жилд арвцсаар байна. Энэ шиг бүтэн бодлоо гаргаж байгаа. Тийм байхгүй. Энийг дэлгүүд бол 58 мянган доллар гэдэг байгаа. За, энэ нь болохоор энэ арай хүйхэн байгаа. Сайн байдсан бодлоо. Тийм. Энэ нь болохоор заботууд зориулсан арай хүнхэн зөөлхөн юм байна да. Аа, за. Тэндээс бол ингээд хоосон цагнуудаа дээр хий нэгээр харуулаад угаагаад цагаа юм аа ингээд яваа яваа. Тийм, яваа нэг. Хүйхэн ингээд энэ ч одоо шууд дотор ажиллах болно уу? Тэгвэл энэ одоо шууд гэрэл. Аа, за. Энэ одоо нөө өдгөө одоо эсэгдэх ган юм уу да тийм ээ 50 тонгийн ийм гангууд 126 байна. Окей, энэ ч амар их юм байна тийм. Тэгэхээр үйлдвэр чинь 5000 м квадрат талбайтай гэж байна тийм. Тэгэхээр үзмийн тариа нь болохоор юу гэлээ? 7000 гаагаад тэр нь бас тийм өсөн төл байсан гинэ. Тэгээд өлөө одоо тэр энэ ингээд даачиж аваа тэндээ одоо үзмөө ингээд тариад ургуулдаг гинэ. Би тэри одоо байж байгаа нь энэ Infi гэдэг бас нэр брендийг энэ зөвхөн хүнсэн зориулалттай үзмнээх нь ийм хөлмж байна. Тэгээд эднээ өөрөө бас Infi гэсэн нэрээр бас ийм брендер улаан дарс үйлдвэрлэдэг гинэ. За одоо энэ чинь бол нэг хөлмжийн тарж байгаа үзм. Усан үзмлүүд. Усан үзмлүүд чинь болохоор шүү дээ энэ хүнсний зориулалттай болоод одоо энэ одоо архи дарс нэрхэ зориулалттай хоёр янз байдсан байна шүү дээ. Энэ болохоор хүнсний зориулалттай усан үзм ингээд одоо энэ дэрэгэд бондгор бондгор суудсан байна. Тэр сая энэ мэрэгжлийн хүн хэлэхээр бол өнөөдсөй 6 сая цай одоо аваад худалдаанд гарч одоо хүмүүс идэж болно гэнэ. Тий. Яг одоо улаан вино хийхэд хэрэгэлдэг нь бол голтуу гадаа тарьдаг нь бас болох л байх та тийм ээ. Гэхдээ яагаад гадаа тарьдаг гэсэн энэ уухай одоо чиний сая хэлсэн нэг улаан бохи хэлсэн нэг ган хуурай газар очоод бороо шороо их орохгүй. Бороо их орохгүй хаа чиглэг биш. Уучаас нөгөө усан үзм намтлаг байдаг гэж байна. Чихрлэг нь архи нэхэд хамгийн шаардлага нийцдэг. Тэгэхээр нөгөө их олон үлттэй жижиг жижиг аюул жижиг юм чигч байгаа номсны юм чи. Тийм. Энд чинь бол том том усан үзм гарна шүү. Хэдтийн усан үзмийн тариалангийн бүс нутгуудын дотроос үүхэн 3 дахь бүс буюу дунд температурын бүст багтдаг юм байна. Энэ нь бие даасан тариалангийн томоохон бүс юм. Энд боловсрсан усан үзм нь чихрийн өндөр агуулмжтай байдаг гэжээ. Дунд зэргийн хүчиллэг, тод өнгөтэй, хурц үнэртэй ямар нэгэн бохирдлгүй маш сайн чанартай байдаг давуу талтай. Өөртөө бид нар одоо энэ ердөө Үхэн хотын энэ виноны тухайд танилцаа явж байгаа. Үхэн хотод үл яг нутгийн брэнд болсон юм дөрвөн зүйлийн компани байдаг юм байна. Бид нар түрүүн бол Хансан гэдэг нь очиж үзсэн шүү дээ тийм үү? Одоо энэ Юфи гэдэг бас нэг юм брэнд нэ. Бид нар очиж чадсан гэдэг хөлмжийн үзжээ н одоо энэ бас нэлээд жоочл зориулаад бас хийчихсэн байх юм байна. Энээр ингээд танилцаад явж байна. Тэгэхээр Үхэ гэдэг энэ модон тохой гэж хоочин нэрлэгдэн юм аа. Энэ газар бол үнэхээр яг энэ бас усан үзмний төрөлжсөн тариалан энэ ферм энэ одоо судалгааны актимууд маш төрөлж ажиллаж байгаа юм байна шүү. Тий. Тэгээд эдгээр брэндүүдийн компаниуд нь болохоор бас өөр өөрсдийн гэсэн судалгааны актимтэй байдаг юм байна. Үхэ энэ хотын засгаас бас өөр юм гэсэн юм судалгааны актив байдаг юм. Тэгэхээр эднэр борлуулалт, судалгаа, ийм зүйл юмсоо та хамтруулаа хийдэг юм байна. Тэгэнт бас яг түрүүн бас ярьж байсан шүү дээ. Ордор өөрөөрөө одоо хамгийн үзэн боломжсрох тохиромжтой байдаг. Тэгэхээр энэ өстой
Батан голоо хоо өргөдөр барьж байгаа. Тэгээд бас усмасна өдөж гисэн. Өдөртэй ган хуурайдаг газар орнодөр ургадаг үлдв намтлаг байт юм байна. Чихрэмлэл намтлаг. Тэгээд ашиглах ус нь бас одоо хатан голын ус бас байдаг гинэ. Зарим нь цаасч байгаа. Байгалийн цэвэр бүтээгдэхүүн болох дарсыг улаан усан үзмийн шүүсийг удаан хугацаагаар дарж эсгэх замаар гаргаж авдаг. Дэлхийн дарсны үйлдвэрлэлд дарсны гол түүхийд болох усан үзмийн 1500 гаруй нэр төрлийг өргөнөөр ашигладаг гэнэ. Уухай хотод л гэхэд брэнд болсон цөлийн үзмээс зөвхөн дарсны зориулалтаар 4 компани өөрийн нэрийн дарсыг үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж байна. Үзэгчтэй бид нэр одоо энэ Уухай хотын дарснуутай танилцаад явж байна. Тэгээд бидний босны төлөөлөл болсон одоо нэрийн дарснуудын төлөөлөл болсон Янгон Тянюй гэдэг бидний энэ одоо үйлдвэрд нөрччихэд байж байна. Тэгээд эднийх болохоор бас нэг онцлог юмнууд их байд юм байна. Мэдээж тийм эдний эзлэг газар нь маш их юм байна. Бараг 1000 га газар ингээд хэлдэг. Тэгэхээр энэ ингээд 3 шат барилгаж гисэн. Энэ хамгийн дээр байгаа нь бол нөгөө нэг эсгэдэг одоо нэг усан үзмээр авчаад ингээд амар том тоо шиг юм хийчих юм байна шүү дээ. Тэгэхээр тоо шиг юм хийцсэн усан үзмээр ингээд доохон эсээ доошоо ингээд дарагдаад явна да. Тэгэхээр тэрний шахаж гарсан үзмийнхээ шүүсийг энтэй эсгэд одоо боцаа энэ дотор хийгээд эсгэж одоо нэрдэг. Нэрэд тийшэн гарангуудаа нэг хамгийн доор очсон гоо савлгаанд ороод нөгөө шилдэг билж гараад явдаг. Аа ингэ дээрээс доошоо ингэ уурсаад явсан тийм. Одоо ингэ бидний энд байж байгаа чинь хадгалах агуулх нь энэ чинь дандаа өч дээр бид нар очих тал хансанд очих тал тийм биш ээ нөгөө мод нь тийм домптай байс тийм. Эднийх болохоо шууд бидний өөрөө зориулт юм агуулх одоо юм төмөр хөнгөн цааны нийлүүлдэг юм төмөр агуулх байдаг юм аа тийм. Уухай хотын онцлог бас нэг брэнд бол Янгван Тянюй брэнд. Уухай хотын Хайнань дүүргийн сайхан ус аж үйлдвэр хөдөө аж ахуйн паркт 1300 га усан үзмийн тарайлангийн талбай байдаг. Энд жимсний цэцэрлэгүүд, эколог хөдөө аж ахуй, аял жуулчлалын газрууд байрладаг. Аялах зуур, жимс жимсгний анхлан үнэр хангалж байдаг энэ газарт жил бүр жуулчд олноороо ирцгээдэг. Уухай нь цөлийн бүсийн онцлогт түшиглэж, дарсны түүхийн стандартын дагуу усан үзмийг тарж ургуулах туршлагыг нэвтрүүлсэн газар юм. Одоогоор Өвөр Монголын өөртөө засах орны баруун хэсгийн органик усан үзмийн үйлдвэрлэлийн хамгийн том бааз энд л байна. Энэ сайхан үцгэлэн бүсгүй нэг танилцууллаа шүү дээ. Тэгээ энэ бол одоо зөвхөн эднийд л байдаг гинэ тийм ээ. Тий. Эднийд байдаг брендинг цагаан дарс. Тий, цагаан дарс гинэ. Өөрийнх нь менежер энэ баруун хотын хөдөө аж ахуйн сургалт төгссөн менежер өөрөө одоо зохиож өөрөө нэрсэн юм цагаан дарс. За ингээд шууд ингээд карантинаас авж байгаа юм шиг ингээд цагаан дарс тосч нууна гэдэг бол бас амьдрал цөөхөн тохиолдох. Аз завшаан ч юм уу, аз ч юм уу, тохол ч юм уу, тийм ээ. Тэгэхээр энэ цагаан дарсыг бол одоо эдний хөрөө мэс тийм ээ. Анх удаа хийсэн өөр брендинг нь дарснаас өөр амталж байна. За, би бас сутах уу. За. Энэ бас эдний өөрийнх нь хийсэн мөртөө одоохон бас захад гэргүй гараагүй тийм. Гэтэл би тэ дээж нь амсчихсан гэсэн үг. Үзвч та бүхэн дээр баярлаа. Амьдралд над шаргал хүсье. Ерүүлэн сайн сайхныг хүсье. Бид хоёр бол одоо
энэ Янгуан Тянью гэдэг эдлэн компани одоо хөлөмжөнд нь ирчихэд байж байна. Тэгэл энэ усан үзмийн тараалт энэ тэрнээс одоо өгсүүлээд энэ улаан дарснуудыг үйлдвэрлэхэд хятад усаас их олон бодлогоор дэмждэг гинэ. Тэгээ нэгд бол одоо мөргөжлийн төвшөнд одоо гадаадаас мөргөжлөлтөө урдах юм уу мөргөжлийн боловсон хүчин бэлтгэх юм уу энэний нэг одоо мөргөжлийн төвшөнд одоо улсаас ингээд дэмжих бодлоготой байдаг гинэ. Хоёрдугаар нь бол шууд бүлэн мөнгөний одоо бүлэн мөнгөний нөхөр өгөх юм уу татварын хөнгөлөх юм уу ийм одоо барилга бүтээн байгуулалт дээр одоо хөнгөлөлттэй байх юм уу ингэж ийм хоёр талаас их дэмждэг гинэ. Тэгээд одоо энэ биш тэг хоёр. Ингээд жоохон үзм сууцсан байна энэ модон дээр. Энэ нь болохоор бас нэг төрлийн одоо өргөлдөр гэдэг чинь. Үлдрийн үзм, усан үзм. Энэ бол эдгээр бүрийг тооцоо гаргасан байна шүү. Энэ нэг багц үзм байж та. 60-65 ширхэг. Ийм үзм усан энэ дээр зөвхөн. Тэгээд нэг ширхэг нь 15-аас 17 грамм байв. Өөрийн гэсэн усан үзмийн талбайтай. Тэндээ нэрийн дарсаа үйлдвэрлэж хятад улс цаашлаад олон улсын зах зээлд нийлүүлдэг компаниуд бас бий. Зөвхөн аялалж уулчлалд зориулсан тансаг зэрэглэлийн хүлэн авалт хийдэг, амралт совлол бүхий жижиг хаусууд ч байдаг. Эднийг ч ялгаагүй өөрийн гэсэн жижиг усан үзмийн тарайлан эрхэлж, нэрийн дарсаа үйлдвэрлэдэг болоод удажээ. Энэ газар болохоор Жоны гэж байна. Бас энэ уухайна бас нэг нэрийн ийм улаан дарс юм байна. 2008 онд байгуулагдсан гинэ. Тэг их тансаг гаргаж байна үсттэй. Харин тийм байна. Нэгт хаслаг мөнгө маш хонцлогтой. Өөрөө тэнд төсөлт ингээд ёрм хоолны газартай. Энэ хятадны үйлчлэлийн газартай. Тэнд өөрөө бас тийм жишгэ мохлогтой. Тэнд нөгөө дарс хонцлогтой тийм бас одоо хүлэн авалтын газартай. Тэг өөрөө за усан үзмийн тариатай. Тэгэхээр ингээд айгу гоё төв үзэхэд бас тийм сайхан та мод зод тэгээд юм шиг одоо тоорч цэцгэнэ хүрээлэлтэй. Ихэнх төрлийг дарсны зориултаар цөөн хитэн төрлийг хүнсний зориултаар тарж ургуулдаг. Уухай хот өнөөдрийн хүртэл цөлийн усан үзмийн дарсыг амтлах, энэ соёлыг таниулах аялал жуулчлалын арга хэмжээг 4 удаа зохион байгуулжээ. Орон нутгийн онцлог болсон нэрийн бүтээгдэхүүнээ ийм аягаар дэмжин сурталчилж байгаа нь Уухай хотын хөгжлийн бодлогын нэг чухал хэсэгт яах аргагүй тооцогдож байна. Хүмүүдэд үзэгчтэй сайн байна уу хаот нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Бид нар ингээд Уухай хотод бас нэлээ олон төрлийн ийм нэрийн брендийн дарснуутай ингээд танилцлаа. Их сонирхолтой байлаа. Тийм одоо ингээд нийлэнго одоо олон хүм сайхан ингээд хөвчлөд авцсан байна. Нийт юм байна тийм ээ. Тэгээд үзмийн үрэлэн байгуулад дээр нь өөрөө ингээд бүтээн байгуулалтыгээд орон сууц тийм үйлчлэгээний тэгээд аялал жуулчлалын зорилттой ингээд бүтээн байгуулсан. Маш олон тийм сайхан хүрээлэнгүүд байт юм байна. Орон нутгийн засгийн асуудлаас ингээд газар олголт нь өгөөд тэгээд өөр өөрсдийнхээ нэрийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлүүлсэн. Өөр өөрийнхөө сонирхлоор бас ингээд захиалга хүмүүс хийж өгдөг тийм бүтээгдэхүүн нэрийн бүтээгдэхүүнд их байд юм байна. Зөвхөн хансан гэхэд л одоо брендийн бүтээгдэхүүн болоод ингээд бүх хятад оронд тарах чад одоо борлуулагч яна гэхэд өөр юм жижиг нөр заримуд бол шүүхэн ховийн захиалгаар гэдэг тийм бүтээгдэхүүн бас маш их олон байна. Ингээд Уухай хоттой танилцсан энэ сайхан үзмийн дарснуутай танилцсан нэвтрүүлэг маань ийхүү өндөрлж байна. За үзэгчдээ бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг бол тур баяртай.